Зэг сайн байцгаана уу? Өнөөдөр миний ярих гэж байгаа кино бол 2017 онд гарч байсан худалдагдсан инээд гэдэг нэртэй инээдмийн адал явдалт гэр бүлийн герман кино байгаа. Ингээд шууд тайлбартай орцгоё. Киноны үйл явдал 1920 онд Германы жижигхэн хотод өрнөдөг. Сургуулийн зурагчин нэгэн дунд ангийн зурагчдын зургийг дарах гэж байна. Тэгээд тэднийг битгий инээгэрэ гэсэн боловч тийм тоолор гэхэнхүү бие барьж дийлэлгүй зад инээж бусдыгаа ч гэсэн уруу датчихдаг. Тим тоолор аавтайгаа зүг ядруухан амьдрах бөгөөд аав нэг их мөнгө олдоггүй ч хүүгээ бусдаас дутаахгүй тулд их л хичээл зүтгэл гаргадаг. Нэг өдөр аав хүү хоёр морин тойруулагд очин бооцоо тавих боловч тэдний сонгосон морь төрүүлдэггүй. Харих замдаа тэр хоёр хотын хамгийн тансаг ресторантай зочил буудлын хажуугаар өнгөрөх бөгөөд хизээ нэгэн цагт хоёулаа бооцоонд тоожоод энд тооллох болно гэж хүүдээ тэр амлав. Тим тоолор хүү баг байхдаа ээжийг алдсан бөгөөд түүний эцэг одоо бас нэг хүүхдтэй эмэгтэйтэй амьдралаа холбох гэж байна. Нөгөө хүүхэд нь хүүхдтэй чирээд аав хүү хоёр дээр ирж амьдрав. Тэдний буцааныг нь Эрвин гэх бөгөөд тимтэй цуг түүнийг нэг өрөөнд оруулдаг. Эрвин шууд л манай хүүхдийн ээжтэйгээ цуг хийж байсан макетийг унгаагаад дэвсэлж эхлэнэ. Үүнээс болж хоёр атцаа муудах боловч нөгөө хүүхэн хүүхдтэй өмөрч аавд нь бас ховлоо дамждаг. Гэртэ жаахан асуудалтай байгаа ч манай хүү амьдралын баяр баясгалыг цааш олж харсаар байдаг. Тэгээд ч түүнд Ида гэдэг сайн найз байдаг болохоор тэр нэг их сэтгэл санаагаар ундаггүй. Аавын бооцоо тавьсан морь энудаа дүрүүлсэн болохоор өмнө нь амлаж байснаара хүүгээ дагуулад нөгөө үнэтэй ресторан руугаа очдог. Тэгтэл тэдний ядуус гээд дотогш оруулдаг. Хүүгийн аав үйлдвэрт осолгарснаар хорвоогийн мөх бусыг үзүүлнэ. Шуналтай хойд ээж нь нөхөр нас барчхад байхад мөнгө химнээд нэрийг нь чулуун дээр ч бичүүлээгүй түүний араас өргөх цэцэгч аваагүй байж таардаг. Үнэхээр их гомцсон хүү аавынхаа ойршуулган дээрээ зүгтэж морин тойруулга дээр очив. Манай хүү санамсаргүй явж байгаад газраас мөнгө олдог. Яг тэр үед нэг нүдний шилтэй нөхөр ирсэнэ. Маа энэ хожлын плеч шүү. Ахна аавыг чинь таньдаг байсан юм. Ингэж л туслая да гэд яваад. Бараг л хожих боломжгүй байсан морь төрүүлж манай хүү маш их мөнгөний эзэн болдог. Баярлах ёстой боловч хүү эцгийгээ сансандаа асгартал ойлцгдэг. Гимгүү жаал хүү гинтэл хоёр хүн гарч ирээд халамжлаад эхэлдэг. Хоцсон мөнгөө ахын дүү ингэж ил авчиж болохгүй. Ядахтаа ингээд боочих. Тэгвэл хулгайч авч чадахгүй штэ гэд л зөвлөж байснаа мөнгийг нь буцаагаад өгчихдэг. Оройн тим нөгөө нууцлаг танихгүй хүнтэй ахаад л таарна. Тэр түнд чи хоцсон мөнгөө бүгдийг нь хулгайд алдчихсан. Алив нөгөөтхөө гаргаад ирдээ гэхэд үнэхээр л бүх мөнгөнийх нь оронд сонингийн цаас хийчихсэн байдаг. Нөгөө үнчин жаалхуд дахин нэг зоос бэлгэлэх бөгөөд чи дараагийн 7 өнөخت ахиад нэг бооцоонд хожих болно. Гэхдээ ипподромын бисеткэнд 15 цаг гэхэд хоцролгүй ирсэн байгаарэ гэж хэлдэг. Манай хүүгийн хойд ээжийн түүнийг өдөр болгон нарийн бооны дэлгүүр лөө явуулах бөгөөд мөнгө өгөөд авчихгүй дандаа л зээл зуул хийж хүүгийн нүрийг найзынх нь өмнө шарлуулна. За тэгээд тийм тоолор хөө болцсон газраа хөрсөн цагтаа эртэл нөгөө нууцлаг хүн ирээгүй байж таарна. Хүү халуун наранд ноцороод хэсэг зүүрмэглэх зуурт өмнө нь таарч байсан хоёр лөөрчин гинт гарч ирээд манай хүүг дахиад л ямарч мөнгөгүй үлдээчихдэг. Тим тоолор ямарч бооцоо тавьж чадахгүй болсон бөгөөд нөгөө нууцлаг ир түүнийг жаахан зэмлэж байснаа нэгэн хачирхалтай санал түн тавьдаг. Шууд л хүү тандан чи надад инээмсэглэлээ худалдаж хариуд нь чи тавьсан мөрийг болгоно хождог болох болно гэдэл хэлээд өргөж. Тэгснэ хэрвээ чи томч бай, жижигч бай мөрийн дээр хожигдвал энэ гэрээ хүчингүй болж чи дахин инээж чаднаа гэж тайлбарлана. Тэгэд бас хүү энэ гэрээний талаар хэмдэж ам алдах ёсгүй бөгөөд хэрвээ тийм зүйл болвол тийм тоолор инээмсэглэлээч азын тэнгэрээч алдах болно. Гэрээнд гарын үсэг зурах термочит хүүгийн нүрнээс инээмсэглэл замхран алга болдог. Нууцлагэр тийм тоолор зоос өгөөд явж хамгийн муу мөрөн дээр бооцоо тавиад үздэ гэж хэлдэг. Хэдхэн минутын дараа тим тоолорхүү бооцооны мөнгө 150 дахин өсөх боловч түүний хоолой болон нүдний харц нэг л өөр болсон байна. Хүү найзынхаа ээжид өрөөтөлөөд Ида охиныг кинонд авч явдаг. Тэр кино үзэх болгонд илгээ хүчтэй инээдэг байсан бол одоо харин тэрнээс бусад нь инээж байна. Нөгөө нууцлаг эрийг барон төрж гэх бөгөөд тэр одоо зогсоо зайгүй инээж явдаг болсон. Барон өөрийн хоёр ажилтнаа бусдаас онцгойлон магтаж байна. Тэр хоёрыг нь сайн харуул манай тим тоолорыг нилээд хэдэн удаа сэгсэрсэн нөгөө л өөрчлөлт байж таардаг.
дараг тетэн дахин нэг даалгавар өгөх бөгөөд хүүгийн алхам бүрийг ажиглаж юу болж байгаа талаар илтгэл өгч байгээд тэр хоёрыг хүү таниулахгүй тулд харах болоход хувиргачдаг. Харин үлдсэн бүх ажилчдаа байх инээж хөвгөлдөж байхыг тэр тушаа. Ида охин тим тоолрыг их мөнгөтэй байгаа гайхаж хаанаас олсныг нь асуул. Тим тоглоомор банк дээрмч гисэн юм а гэж хэлээд инээх гэж оролдоно. Доглон охин тим тоолрыг өмнөөсөө ярьж байна гэж ойлгоод айсандаа зүгтаачих. Гэртээ эргэж ирээд ээжтэй энэ тухай хэлэхэд хажууд нь сууж байсан эмгэн тэдний яриаг олоод сонсчихно тийм. Тэгэд найзуудтай сонирн болгоод ярьчихдаг. Нөгөө хэдэн ч гэсэн тааралцсан хүн болгондоо хэлж иймэрхүү маягаар хэдэн цагийн дотор бодол мэдээ маш хурдан газар авдаг. Хүү гэртээ эргэж ирэхэд ээрвэн түүний бүх мөнгийг хураан авч хойд ээж нь харин хүүг үнийх нь төлөө шийтгэх гэж байна. Гэтэл тэдний Идагийн ээж орж ирээд хинч банк дээрэмдээгүй талаар хойд ихт нь хэлж манай хүүг авардаг. Тим тоолор харин Тогломор хэлсэн үгийг нь хот даяараа цуурсанд найзтай жаахан гомрох. За тэгээд манай хүн өөрийн чадвараа жинхэнэ утгаар нь ашиглаж эхлэх бөгөөд сургуулийнхаа хүүхдүүдийн карманы мөнгийг бүгдийг нь сэксэрж эхдэг. Хогийн эрвэнтэй ч гэсэн мөрөцөж түүнээс хариугаа жаахан ч гэсэн авдаг. Энэ явдал дамжирсаар тийм толортой тоглох хүн олдохгүй бол сургуулийн гоож руу ч гэсэн түүнийг жиж эхэлдэг. Тагнуул хийж байгаа нөгөө хоёр харханд ч гэсэн ганцаардмал хүүг хараад өрөвдөг сэтгэл төрд. Хүүгийн инээмсэглийг худалдаж авсан барон тэрч тэр хоёрын нэгийг гинт дуудаж авчираад онгой ярьж өгөө гэж хэлнэ. Ярьсан зүйл нь түүнд нэг их таалагдаагүй учраас дараачийн удаа ийм зүйл болвол чамайг хонгилд 1000 жил хорин шүү гэж сүрдүүлдэг. Ид охин найзтайгаа авлирхгээд торт бариад ирчихсэн байна. Харин тийм гертэ байж зарахгүй бөгөөд зольбин айрван түүний тортыг бүгдийг нь ганцаараа цуслаж авдаг. Хойд охин хүүгээ дагуулад тийм тоолортой цуг морин тойруулга дээр ирсэн байна. Тэд манай хүүгийн тавьсан морь болгон төрүүлж байгааг өөрсдийн нүдээр олж хардаг. Тим тоолор тэдний хоцсон бүх мөнгийг хамгийн муу морин дээр тавьчихдаг. Тэгтэл нөгөө морин дөрөвт орох боловч эхний 3 морийг яагаад ч юм бэ тэмцэнээс хаслаа гэж зарлаад нөгөө хоёр чинь хонхон зуурын дотор 40,000 франк хожихын тэр. Энэ бүх зүйл сэтгэл хангалуун бус байгаа хүү нөгөө тансаг зочид буудлын хажуугаар алхаж байна. Гэтэл тэнд ажилдаг барменэр тим тоолор дотогш орохыг санал болгодог. Тэрээр бас л морин тойруулагт байн очдог бөгөөд азна гэсэн хүү аль эртнээс л ажиглаж ихсэн байж таардаг. Өнчөн гэдгийг нь мэдээд бармен түүнийг хоолоор дайлна. Хүү шинэхэн танилтайгаа тэдний буудалд ажилд орноо гэж мөрөөдс. Тэгтэл төд удалгүй буудлын эзэн хатагтай тэдэн дээр дөхөж ирээд лифтэнд ажилдаг хөгшин алга болчихлоо. Чи лифтээр хийж чадах уу гэж асуув. Тим тентхийн ажилтан болж чадах боловч инээмсэглэж чадахгүй хэвээрээ л байгаа. Маргааш өглөө болоход тим тоолор гэрээсээ явж хамгийн сайн найз Идатагаа ч гэсэн салах иш хийдэг. Хөөрхөн охин сайн найзаасаа салсандаа сэтгэл санаагаар ихэд орно. Барон Ида охин дээр ирээд чиний доглон хөлнөөс болоод тийм чамайг хаяад өвчихлээ. Хэрвээ чи хүсвэл би чамд тусалж чадна. Чи надтай ганцхан гэрээ байгуулад чиний хөл эдгэрэх болно гэж хэлдэг. Манай хүү аавынхаа буушин дээр хөшөө бариулах санаатай баримлжин дээр очино. Тэгээд хамгийн үнэтэй баримлыг сонгоод миний аавын буушин дээр яг ийм баримл байгаа гэж мөрөцнөөр маргааш өглөө гэхэд хүүгийн хүсэл биелчихсэн байна. Тим тоолор хүү морин тойролцоод очин барон Тречиг сургалах боловч Тэнтхийн ажилчид эндүү азтай хүүг харсан даруйда эндээс цайлаа гэж хөөв. Буудлын ажилчид харах оллоо гэд нөгөө хоёр тагнуулчийг аваад ирнэ. Зохион байгуулагч хүүхэн тэднийг устдаг гэж тэнд үүрэг өгөх боловч өрөв сэтгэлдээ манай хүү харахнуудыг зүгээр л суллаад явуулчихдаг. Харин тэдний босс хоёр тагнуулчаасаа байнга л юу болж байгаа талаар дуудаж асуусаар байна. Тэнт доллар хүү байгуулсан гэрээгээ дахин нэг уншиж байна. Тавьсан мөрийндөө хожигдож инээдээ эргүүлж авах хүсэлтэй байгаач яаж гэдгээ сайн мэдэхгүй л байна. Барон Тречиг олох нэг мэргэн санаад үн төрөх бөгөөд нөгөө бармен ахтайгаа миний хайж байгаа хүн маргааш энд ирэх болно гэж мөрөцдөв. Тэдний зочид буудал томоохон хүлэн авалт болж байна. Энэ дэлхий дээр их бүх хорон санаатнууд нэг дор цугларсны дээр манай хүүгийн хайгаад байгаа. Барон Тречич гэсэн энэ дунд ирсэн байна. Хүү хайж байсан хүнтэйгээ уулзсан инээмсэглэлээ эргүүлж авмаар байна гэхэд өнөөгч нүдний шилээ авснаа хожигдох гэд үзэлдэг гэж хэлдэг. Бароны жүтгэр шиг ногоонууд нь алга болчихсон байх бөгөөд туслах руугаа дариухан залгаж хүүгээс хараага битгий салгаарай гэж тушаана. Цугларсан зочид юм үзээгүй юм шиг идэж ууж байх хооронд барон хиний нүдийг өөрийнхөөрөө сосон талаар хүү олж мэддэг. Тэгээд хурдхан мөрөөдсөж Идагийн ээж энэ нарийн бовны дэлгүүрт очино. Харин хүүг нүд салгалгүй ажиглаж байх ёстой хоёр тагнуулж отоод руугаа хоол хийж байгаа түүнийг алдчихан дэр. Тим тоолор сайн найз Ида дээрээ ирэхэд тэр харанхуй өрөөнд нуугдж Миний нүд халдвар аваад ийм болчихсон гэж охин хариулах боловч үнэн хэрэгтээ манай хүү таалагдахын тулд нөгөө жүтгэртэй чинь гэрээ байгуулчихсан болж таардаг. Тим найзтай туслахын тулд түүнийг өөрийн нүдээр эргүүлж авч чаднаа хэмээн мөрөцдөг.
Энэ үед барон олон хүний өмнө үг хэлж байх бөгөөд түүний бие гинт тавгүр хийж эргэн тойрныг нь харанхуй нөврөөд ирнэ. Тэгтэл түүний нүд нь хувирч өрдийн адил зүтгэр шиг ногоон болчихдог. Энэ үед харин Ида охин өөрийн нүдээ эргүүлж авсандаа маш их баярлаж, тийм талархах бөгөөд түүний тоглон хөлн ч гэсэн эрүүл хэвээрээ дүнд үлдсэн байна. Ногоон нүдтэй нөгөө залууч нь дахиад л өөрийнхөө хоёр тагнуулчийг загнаж байх бөгөөд Дахиж ийм зүйл бол та муу хоёрыг энэ хорвоогоос зайлуулан шүү гэж сүрдүүлнэ. За тэгээд бармен ах хүү өөрийнхөө бяцхан найзыг ямар ч зүйл байсан бүр эцгэл юм бол хождог гэдгийг гадарлаад үүнийг мориор баталгааж болно. Тэгснэ манай хүн зочид буудлын эзэг хүүхнийг өөртөө дурлуулж яг одоо намайг ирээд үнсэх болно гэхэд нөгөө хатагтайч түүн рүү төхөж ирэх юм дээр. Тэгснэ хамгийн эцэгтэй мөчид өөрийнхөө хүслээр өрийгөө буцаачдаг. Барьман ах хүч их нэр хүн болохоор түүнийхээ зүрх сэтгэлийг үнэн чударгаар өөрийн хүчээр эзэмдхийг хүсдэг. Ухаалаг эр тим тоолор хүүг тавьсан мөри болгондо хожигдох хүсэлтэй байгааг анзаарч болж харддаг. Тэгээд нэгэн биелэх боломжгүй санаа олж тим тоолор хүүг энэ дэлхийд ярих хамгийн баян хүн нээж илүү баян болж чадахгүй гэж түнтэй мөрийцдэг. Тэгсэн ч манай хүү инээж чадахгүй хэвээрээ л байна. Барьман ах хүү барон Тречийн нэрийг бүтнээр нь бичээд артаас нь ураг шуншвал чөтгөр гэдэг үг гараад ирдэг. Түүнийг лифтэнд явж байхад нь зүтгэр түн дээр ирснээр манай ах ухаан алдаж хүн дээр өвдчихдэг. Тэр өдрийн орой тэм тоолор хүүд дээр цагдаагийнхан бөөнөрөө хурж ирнэ. Барон Трэс нас урсан. Гэрээшлэлтээ тэр өөрийн өв хөрөнгийг чамд өвлүүлнэ гэж заасан байна гэд аваад явна. Хүү энэ дэлхийн хамгийн баян хүн болох бөгөөд бароны хуучин гэрт ирж түүний бүх хөрөнгөн дээр эзэн суу. Маргааш өглөө тэм тоолор хүү шинэ гэртэйгээ танилцаж наасааш холхиж байтал гинэд барон Трэс гараад ирхэн дээр. Тэр одооноос эхлээд түүний шинэ асран хамгаалагч болох юмсанч. Яагаад амд байгааг нь асуухад манай хүн ихэр болж тааран өвхтөг нөхөр түүний дүү байсан гэж хүүд итгүүлдэг. Манай хүү ахиад л түүнд инээмсэглэлээр эргүүлж авмаар байна гэж гуйхад зүтгэр түүнд яагаад ч юм бэ зөвшөөрч хүү дахин инээж эхлэнэ. Тэдний гэрт маш олон сурвалжлагч нар орж ирэн хүүгийн зургийг тал талаас нь дарж байна. Хүү инээмсэглээд л байна. Харин бүх зүйл дуусны дараа барон инээмсэглээ буцаагаад авчих. Ногоон нүдтэй зүтгэрдэг хүүгийн инээмсэглэл маш их хэрэг болж байгаа талаар хэлээд дараачийн хэрэгжүүлэх гэж байгаа хорон санаат үлдлээ тим толорт ярьж өгдөг. Тэр Африкийн бүх усыг шавхаад заагаа тентхийн хүмүүс цэвэр усыг нь савант хий зарах зорилготой байгаа юмсанч. Тэгээд бас түүний гарт нэгэн удирдлага бас байх бөгөөд тэрээр түүгээр гамшиг, осол, дахал төмрийг хормын дотор бий болгож чаддаг юмсанч. Тэгээд ийм их хүч чадалтай байж түүний ганц хүсдэг зүйл нь үнтэл адилхан болох. Тим толор хөө мөрицэд Ялах болгондоо өөрийн сүнснийхээ ямар нэг хэсгийг алдах бөгөөд энэ маягаар цааш үргэлжилбэл хүүч гсэн баронтай адил зүтгэр болох аж. За тэгээд манай хүүд дээр хойд ээж нь нөгөө мангар бацаанаа дагуулад хүрээд ирнэ. Бүх мөнгөө бооцоонд алдсан болохоор хоёр гуйлахч юм бэ доллараас мөнгөгүй яваа нэ. Хоёр гуйлгийн хүссэн мөнгөний нөгөөд тэднэр жаахан тохурхад автдаг. Энэ хооронд нөгөө ногоон нутгийн зүтгэр манай хүүдээ дахин мөрөөсөж түүний сүнсийг баг багаар хэмэсээр байдаг. Тэрэр хүүг нэгэн өрөөнд оруулах бөгөөд тим тоолор энэ дотроос дэлхийг өдөртөж сурах юм. Эдо охин өөрийн сайн найзыг сонин дээрээс олж хараад тэдний гэрт хүрээд ирчихдэг. Сайн найзыгаа харсандаа баярласан ч тим тоолор хүү түүнд нэг их сайнаар ханддаггүй. Эдэг ирсэн дээр намжиж барьман ахыг идэрнэ гэж тэр гар барьдаг. Манай ахч тэр дороо ухаан архан ойлгомжтой. Найз дээрээ сайхан ярилцах гэж ирсэн Эдо эсэргээр гомдоод буцдаг. Ногоон нүдтэй зүтгэр инээж чаддаг болсон ч түүнийг их хэрхэн зөв ашиглахаа мэдэхгүй учраас манай хүү түүнд хизээ хаан ямар үед инээх ёстойг хэлж өгнө. Энэ хооронд хоёр тагнуулчтын тоолор хүүгийн эцгийг ногоон нүдтэй зүтгэр зориудаар хороосон талаар ярилцж байна. За тэгээд энэ өдрийн өрөө хотын гудамж болгоны ханан дээр тоолор хүүгийн инээсэн зураг хадагдаж эхэлнэ. Идэ охин түүнийг хараад барьмаа нахад очиж үзүүлдэг. Тэр зурган дор нэгэн зарлал бичигдсэн байх бөгөөд маргааш тэм доллар хүү морин уралдаан зохион байгуулж байгаа болж таарна. Энэ уралдаанд бооцоо тавьсан хүн болгон хожно гэснийг сонсоод хотын бүх иргэд тэнд цугларцгаадаг. Морин тойруулахт ирсэн хүн болгон энэ хорооны хамгийн баян эрхэм болох тэм долларыг хүлээн авч байна. Машинаасаа бууж ирээд хүүхдийн найрал дуучдыг ногоон нүдтэй зүтгэртэй цуг харан зогшно. Зүтгэр түнд нэгэн инээмсэглэж байгаа хүүг зааж өгөн тэр түнтэй инээмсэглэл дээр нь гар барьчих. Тэгээд хоёулаа хамтдаа инээж чаддаг болон шүү дээ гэж хэлнэ. Идэ барьман ах хоёр нөгөө хоёр тагнуулч дээр очиод найздаа тусламар байна гэж өмнөө хэлнэ. Нэг нь эсэргүүцэж нэг нь дэмжих боловч эцсийн дүндээ тэд Идэ тусалцгаадаг. Ингээд хоёр тагнуулч тэм толрыг эндэр дор байгаа Идэ дээр хүргэж өгнө. Охин түүнийг дахин инээмсэглэж чадна гэж мөрийцэх гэтэл манай хүү надад дахиад инээх ямар ч шаардлага байхгүй гэж эсэргүүцдэг. Уул нь хүү хоцсон ч инээмсэглэж
хожигдсан ч инээмсэглэж чадхаар тохиролцоо байдаг. Нэг л муу зүйл болох гэдэг байгааг мэдсэн ногоон чөтгөр гинт уурлан хүү хайж эхлэхэд салхи шуургадагдэн бороо орж эхэлдэг. За тэгээд сүмсээ баргал тэр чигээр наалтсан тэм тоолорхоо энэ дэр доороос гарах гэж байтал Идагийн өмнө нь ярьж байсан онгоог сонсоод ухаан санаа нь эргэн орж ирдэг. Барон Трэж тэдний хаан байгааг олж мэдээд хаалгаар орж ирэв. Тэр мөчид тэм тоолорхоо Ида охины салыг хүлээн авч амжиж гар барьдаг. Ингээд найзуудынхаа тусламжтайгаар тэм тоолорхоо дахин инэмсэглэж чадах бөгөөд муу санаа ч дөгрийн гараас мултарч чад. Бүхнээ алдсан ногоон жөтгөр очир эрднэр ойлох бөгөөд өөрөөс нь урвсан хоёр туслахаа буцаагаад харахны дүрд нь хувиргаж орхидог. Мэдээж манай хүүг Идагийн ээж үргэж авч Ида тим доллар хоёр нэг гэрт амьдарч эхэлдэг. За ингээд л энэ удаагийн кино маань дуусч байна. Бичлэг таалагдсан бол лайк дарж subscribe хийгээрэй. Дараа уулзтлаа. Түр баяртай.